сайн бодоор. За 1-р Иохан 8 2-р бүлгийн 2-оос 6-р ишлэгийг уншчихъя. Бяцхан хүүхдүүд минь, та нарыг нүгэл бүү үйлдэсээ хэмээн би эдгэрийг танарт бичиж байна. Хэн нэгэн нүгэл үйлдвэс эцгийн өмнө бид өмгөөлөгчтэй хагаад тэр бол зөвд Есүс Христ мөн. Тэр өөрөө бидний нүглийг төлөөх эвдэрүүлэл бөгөөд зөвхөн бидний нүглийн учир төдийгүй хамаг ертөнцийн нүглийн учир билээ. Бид түүний тушаалуудыг сахивал үүгээрээ бид түүнийг таньснаа мэднэ. Түүнийг би мэднэ гэж хэлээд түүний тушаалуудыг сахитгүй нь худалч бөгөөд түүнд үнэн алга. Харин түүний үгийг сахидаг хинээш дотор Бурхны хайр үнэхээр төгс болгогджээ. Үүгээрээ бид түүний дотор байгаагаа мэднэ. Түүний дотор оршдог гэж яригч нь түүний явсанчлан өөрөө бас тийм явах учиртай. Бичээс үгүүлсэн дагуу энэ Есүс Христ бидний амьдралд байгаа бол та нар Есүс Христ шиг амьдраараа гэсэн. Тэгээ бүгд нэг хамтдаа өнөөдөр үгийн төлөө залбирцгаая. Бидний агуу их эзэн минь яг одоо энэ дэрс хүний бүрийн төлөө би бас өөрийнхөө төлөө залбирч. Эзэмнээ бидний зүг сэтгэл та өөрийн амьд үгэ тунхаглаач. Таны үг бидний зүрхэнд ирэх үед бидний шинэ итгэл найдвар, урам зориг, хүч чадал, бас ухаарл, гимшил, ойлголтыг өгөх болтугай. Таны үг биднийг өөрчлөх болтугай. Эзэн Есүс Христийн нэрээр залбингуйлаа. Амен. Амен. Йохан 2-р бүлэг дээр Илч Йохан ихэлсэн байна. Энд юу гэж хэлсэн гэхээр бяцхан хүүхдүүд та нарыг нүгэл бүү үйлдэсээ хэмээн би эдгэрийг танад бичиж байна. Нүгэл үйлдэхгүй байх тухай Йохан өөрийнхөө загталд дурдж ихэлсэн. 1-р бүлгээс харах юм бол яагаад нүгэл үйлдэх нь буруу вэ гэдэг тал дээр бас энэ Бурхан таалагддаггүй вэ гэдэг талаар үгсэн. Энэ юуны тухай үгсэн гэхээр Бурхантай бид нөхөрлж байгаа юм гэсэн. Тэгэхээр 1-р бүлгийнхэн 3-р ишлэгийг би уншилт ингэж хэлсэн байна. Бид үдсэн сонсноо та нарт мөн тунхагласнаар та нар бас бидэнтэй нөхөрлөх юм. Үнэхээр бид эцэг ба түүний хүү Есүс Христтэй нөхөрлөнө гэсэн. Тэгэхээр энэ нөхөрлийн тухай ярьж бид нар хамтдаа нөхөрлж бид нар хамтдаа Есүст итгээд тэгээ итгэлийн найз нөхдөд болсон. Бид нар биенийг нэг сайн мэдхгүй, бид нар биенийг гарал үүслийг бол мэдхгүй л дээ. Гэхдээ бид нар Христ итгсэн итгэлээр бид нар нэг болж, нэг найз нөхдөд, нэг итгэлийн гэр бүл болж. Тэгээ бид нар зөвхөн өөрсдөө хоорондоо итгэлийн гэр бүл болоод зогсгүй. Бид Бурхантай хам, Бурхан бидний аав байгаад энэ аавын дор бүгд нэг гэр бүл болж байгаа тухай. Ингиж итгэлийн нөхөрл хийх үед нүгэл бидэнд цаад болдгоо юма гэдгийг Йохан илч бидэнд дахин сануулж байна. Нүгэл бүү үйл дээрээ гэж хэлсэн. Нүгэлгүй амьдрах нь, нүгэл үлдэхгүй амьдрах нь Бурхны таалал юма гэдгийг энд эхний ишлээс дандаа бидэнд сануулж байна. Бурхантай нөхөрлөмөр байна. Тэгвэл нүглийн эсрэг амьдраа. Мөн дуулал номонд юу гэж хэлсэн бэ гэхээр хэрэв миний зүрхэнд нүгэл байхаас Бурхан намайг сонсохгүй маа гэж хэлсэн. Бурхан намайг сонсох. Хэрвээ зүрхэнд нь нүгэл. Тэгэхээр Бурхан бидний амийг амнаас гарч байгаа үгэнд анхаарал хандуулдаггүй гэдгийг бичээс үргэлж бидэнд саадаг. Самуэл номонд ч үрлэг энийг өгүүлсэн. Хүн гаднахыг хардаг бол сарайг хардаг бол гэж бүрдэг тодорхойс. Харин Бурхан зүрхийг хардаг юма гэсэн. Бурхан бидний амнаас ямар үг гарч байгаа тэнийг анхаарал тавьд. Ач холбогдолтой биш. Бид нар юу гэж ярьж байна? Бид нар хүмүүсийг хуураад эсвэл энэ тэнд буруу яриад тэгээд тэрийгэ дараа нь янз бүрийн байдлаар шалтгаан байдлаар тэрийгэ залруулахгаа шалтгаан шалтгаан хайгаад явдаг. Харин бид нар юу гэж шалтгаан шалтгаан хайж ясан бидний зүрхний хандлагыг бид яаж ч болох бухнаас нууж болохгүй зүйл. Бид нар тоглоом шугамаар биенээ явуулж чадаа наа найс нь тоглосон юм гэж хэлдэг. Гэтэл бидний зүрхний гүнд яг хэлсэн үгтэйг адил хандал байж болох юм. Бухан л мэдчих. Бурхан бидний бүгдийг мэдчих. Бурхан бидний зүрхийг харж. Өнөөдөр бид амнаасаа ямар ухаалаг зүв үг гаргаж хүмүүсийн анхаарлыг татах уу эсвэл хүмүүст нөлөөлөх үг гэж бодгоос илүүгээр миний зүрх Бурханы өмнө зөв байна уу гэж бид өөрөөсөө асуух хэрэгтэй. Би өнгөрсөн бүтэн цаг өнгөрсөн бүтэн цаг би байгааг. Тэрний өмнөх бүтэн цагт би эзний өмнөөс суулцсан танаас санаж байгаа Христийн дүр бидний дотор байгаа юм гэж санаж байна. Галат номын 4:19 дээр Илч Паул хэлсэн байгаа. Юу гэж хэлсэн гэж Христ Есүсийн дүр та нарын дотор. А Христ Есүс өөрийн дүрийг та нарт олтол гэж байна. Есүсийн дүр бидний дотор бий болтол би төрөх зовлон амсаж байгаа маань. Дахин дахин амсаж байна. Бидний дотроос Христийг хармаар.
бид эцэс Христийг харна. Бид өөрсдийн амьдралаас Христийг хармаар. Бид өөрсдийн хандлагаас Христийг хармаар. Бид өөрсдийн үг хэл амнаас үг хэл ярианаас Христийг хармаар. Бид үйлдэлээс Христийг хармаар. Есүс Христ хэрхэн үйлцсэнийг, хэрхэн амьдрсныг бид амьдралаараа илэрхийлж илчилнэ. Өнөөдөр энд Батуулд гэдэг хүний тухай юм. Эсвэл Дорж, эсвэл Баяр Магна, эсвэл хэн Гүр Соронзонгоо Хойлог Дорж, Жүдэр Намшийн тухай ярьж байна. Энд Христ итгэгч хүний тухай ярьж байна. Бид нар хэлдэг өө би хувь хүн, би өөр өөр хөр, би зөвхөн өөр өөрийнхөө л би баймаар байна. Харин бичээс юу гэж хэлсэн гэхээр эх хүмүүс чи өөр өөрийнхөө байвал Бурхны эсрэг болох болно гэсэн. Яг тэгвэл бидний өөр өөрийнхөө байх нь үргэлж Бурханд үл таалагддаг, сонгодог, ихэвчлэн. Бид зөвхөн өөр таалагдсанаа сонгож эхэл. Бид өөр таалагдсанаа сонгоно гэдэг маань бид нэр маш олон удаа Бурхны биднээс хүсэж байгаа эсрэг сонголтыг боломжтой байдаг. Жишээ нь бидний бодол санаа. Хэрвээ хин нэгэн сайн хүн байвал юу вэ? Алимны тухай бид ярьжсэн. Хоёр алимтай нэг сайн хүн байсан. Нэг нь том алим, нэг нь жижиг алим. Юу вэ? Тэр сайн хүн том алимаа хүмүүст өгөн. Хин нэгэн дүгнэ. Хэрвээ хэрэгтэй бол. Харин Христч хүний хувьд хойлонгийн хүмүүст өгнө. Энэ бидний итгэл, энэ бидний хандлага. Яг л эзэн тэгж заас. Бид та нарыг хайрладаг хүмүүсийг хайрлал гэж би хэлэхгүй гэсэн. Гэж бичигдсэн байд. Гэхдээ эзэн юу гэж хэлсэн гэж бичигдсэн байдаг. Гэхдээ би та нарт хэлье. Өсөнд дайсна хүртэл өрөвдөн хайрлаа гэсэн. Тэр Бурхан юуны тухай яриад байгаа юм хэрэг? Өнөөдөр бид өөрсдийн хандлага болон бидний үйлдэл, бидний зүрх сэтгэлийн амьдралыг үнэлэх үнэлэмж энэ бүхэн маань Христийн дотор байсан тэр хандлагаар солигдоосаа гэсэн. Одоо энд нөгөө нэг батуул биш харин Христ энэ хүний дотор амьдраасаа гэж бохон хүсэж байна. Тэмч учраас Галат номынхон Галатын 2:20 дээр хэлсэн байгаа. Одоо амьд байгаа нь би биш миний дотор Христ амьд байна гэж. Тэр хан нөхдөө би танаас асуумаар. Та өөрийнхөө хандлагаас Христийн хандлагыг харж байгаа юу? Та өөрийнхөө үгнээс Христийн үгийг харж байгаа юу? Та өөрийнхөө үйлдэлээс Христийн үйлдлийг харж байгаа юу? Та өөрийнхөө амьдралаас Христийн амьдралыг олж харж байгаа юу? Тэг хэлсэн ба нүгэл бүү үлдээсэ гэж хэлсэн. Энэ бол Бурханы итгэгчнээс дагалдагчнараас хүсэж байгаа хүсэл, Бурханы хүсэл. Бурхан биднээс юу хүссэн бэ гэхээр та нар бүү нүгэл үлдээрэй гэсэн. Бурхан биднийг нүгэлт хүн гэдэг мэддэг. Гэхдээ нүглийг ялж амьдрах боломжтой гэдгийг эзэн бидэнд энэ үгээр харуулж байна. Бид нэр сул дор, бидний махан бие сул дор. Тэгм учраас бид нар нүгэлт хотголдохгүй ирд. Энд ингэж хэлсэн мэн хин нэгэн нүгэл үлдвэс эцгийн өмнө бид өмгөөлөгчтэй хагаад тэр бол зөвхт Есүс Христ мөн. Есүс Христийг бидний өмгөөлөгч хэлсэн. Ер нь өмгөөлөгчний хийдэг гол ажил юу гэж өөрийнхөө өмгөөлж байгаа хүнийг энэ хүн ямарч буруугүй гэдгийг л баталдаг. Энэ хүн буруугүй юм. Яагаад гэвэл ийм баримт байна. Энэ хүн ямарч буруу мэйгээгүй. Энэ хүн хэлээд байгаа энэ нэг гэдэг зүйл энэ бүхэн худлаа. Энэ ямарч баримт байна. Яагаад гэвэл энэ хүн ингэсэн учраас гэдэг. Санж байна өмгөөлөгч энэ дэлхийн одоо хүмүүсийн дунд өмгөөл хийж байгаа юм. Харин Христийн өмгөөлийн тухай бид тэгж бодож байна. Христ бидний оо батуул буруугүй ээ. Энэ хүн буруугүй гэж хэлээгүй. Харин юу гэж хэлээд байгааг Есүс Христ батуул буруутай. Батуул нүгэл үлдсэн. Гэхдээ батуулдын бүх нүглийг би өөртөө авсан юма гэдгийг би энэ нүглийн төлөө түүний нүглийг би өгсөн юма гэдгийг Есүс хэлж байгаа. Тэгэс Есүс намайг буруугүй гэдгийг батлах гээгүй. Есүс намайг буруугаа хүлээн зөвшөөрж гимшсэн гэдгийг Бурхан аавын өмнө хэлдэг. Энэ үүний төлөө Есүс загламаа цуглагдсноо бас хэлдэг. Бид бүгдээрээ л нүгэлт хүмүүс. Есүс Христ бидний өмгөөлөгч гэсэн. Тэгээд тэр бол зөвхт юм. Зөвхт Есүсийн дээр бидний нүглийг дохохын тулд түүний зөвхт бус мэтээр загалмай дээр өхүүлсэнийг бид нэр бичээсээ уншдаг. Энэ нэг л шалтгаан. Энд байгаа хүн нэг бүр Бурхан Есүсээр дамжиж өөрчлөгдөх тулд юм.
Ингээд Есүс Христ өмгөөлөл Христ Есүс бидний өмгөөлөгч юм бол энэ өмгөөллөөр дамжуулж бид нар юу хийж байгаа гэхээр Бурхантай эвлэрсэн гэдэг юм. Өнөөдөр муу ерөн сүнсний хийдэг хамгийн амжигтай ажил юу гэхээр бидний буруутгах гэдэг. Буруутгах. Бүгд нэг хажууд байгаа юм дээр. Муу сүнс таныг буруутгадаг. Муу ерөн сүнсний хийдэг хамгийн амжигтай ажил тэр бидний үргэлж буруу шаарддаг. Бидний буруутгах. Бидний сул дорой, бидний нүгэлтэй, биднийг хинч биш, эсвэл биднийг байх ёстой газараа байдгүй, эсвэл хийх ёстой юмаа хийдгүй ч гэдэг юм бүмэд. Тэр муу ерөн сүнс янз бүрийн зүйлээр хэлдэг. Биднийг царай муутай, эсвэл болсрал муутай, эсвэл юу гэдэг юм бэ? Бидний Бурхны өмнө байх цогсгүй, мөнгө байхгүй, татаас байхгүй, хамгаалах хинч байхгүй, үнчин ганцаараа ядарсан ядуу, гуйлгачин хогийн шаар, новш, муу ерөн сүнс биднийг бүхий л боломж бүх арга замаар биднийг буруутгав. Хамзрынгийн Батуулд гэж танаас өмнөний пастор гэж танаас санаж байгаа. Тэр нэг удаа ингэж хэлсэн байдаг. Жинхэнэ ялалт оюун бодолд хийгддэг юм аа гэж. Бидний ялалт энд л хийгддэг. Тэгэхээр бид нар ялагч болж харагдах гэж оролдох нэг юм чухал биш. Ялцсан юм шиг байх нь чухал. Тэр яг ялах хэрэгтэй юм дотор. Моёрсос бидний яаж буруутгах гэсэн бид түүний эсрэг ярьж чадах тэр ялалт, тэр итгэл үнэмшил бидний дотор байх шээ. Муу ерөнсөс юу гэж таны эсрэг дайрч болно? Тэр юу гэж ярьж болно? Түүний ярьсан юмнууд бас үнэн байж болно. Таны гэм нүгэлтээ, ачаагүй сул дорой, худалт чуулгаж, таны юу гэж хэлсэн байж болно. Би дахиад хэлье. Тэр нь үнэн байж болно. Гэхдээ хэрвээ та Есүс Христ дотор байвал та өөрийгөө шин бүтээл гэж харж сурах ёстой. Шин бүтээл таны дотор ялах ёстой. Таны дотор ялах ёстой. Ингэснээр Есүс Христ биднийг өмгөөснөөр бид Бурхантай эвдэрсэн бөгөөд Бурхны бидний эсрэг буруутгал нь үгүй болсон юм аа гэдэг бичээд байна. Тэгэхэд энд юу гэжсэн ингээд тэр өөрөө бидний нүглийн төлөх эвдрүүлэл бөгөөд зөвхөн бидний нүглийн төлөөч биш хамаг ертөнцийн нүглийн төлөө юм гэсэн. Тухайн үед грек юм сэтгэлгээ байсан. Нүглийн эвдрүүлэл гэж юу хэлдэг байсан бэ? Аа эвдрүүлэл буюу энэ нэг эвдрүүлийн дахил гэж ярьдаг байсан л тухай. Тэгэхээр энэ юу гэсэн хэрэг Бурхадын гэж ярьж байгаа. Шүтэнүүдийн уур хилэнг холдуулах тоорч. Нэгсэндөө нэг шүтэ танд ууралсан байна. Тэгээд тэр танд маш их уурлах үед та дээр нэг өргөл барьц өгөнгүүд нэг өдөр нь эвдрүүллийн өргөлийг аваад өдөрт тайвширсан. Яг энэ грек сэтгэлгээний философи нь юу? Харин энийг яг энэ философи дээр энэ ойлголтын дээр нь Йохан бичсэн байна. Яг л тухайн үеийн нийгэмд энийг яриангууд хүн болгон тэгж ойлгодог байсан. Аа. Нэг ууралцсан байсан шүтэнийг тайвшруулж байгаа юм байна. Тэгвэл энэ ойлголтын дээр тэр юуг буулгаж ирсэн бэ гэхээр нүглээс болж Бурхан бидэнд хилэгнэх үед Есүс Христ бидний нүглийг өөртөө үүрч бидний төлөө загламаа цовтлогдсноор Бурхан бидэнтэй эвлэрсэн юм аа гэсэн. Эвлэрүүл нь биднээс биш Бурханаас хийгдсэн юм аа гэж хэлж байна. Бид нэг сайн учраас Бурхантай эвлэрүүлгийг хийгээд байгаа юм биш. Бид сул дорой харин Бурхан бидэнд сайн учраас Бурхан бидэнд хайр тавьчихсаас эвлэрүүлэг хийсэн юм. Энэ бол маш чухал теологийн бас авралын тухай юм. Ингээд цааш нь үзэх юм бол Бурхантай эвлэрсэн хүний хувь та хэрхэн амьдрах вэ гэдэг юм. Та түүнийг ингэж хэлсэн. Бид түүний тушаалуудыг сахивал үүгээрээ бид түүнийг таньснаа мэднэ. Түүнийг би мэднэ гэж хэлээд түүний тушаалуудыг сахитгүй нь худалч бөгөөд түн үнэн аллаа. Одоо эцний бидэнд хэлж байгаа үгийг бүгд хүлээн авцгаая. Хэрвээ та үнэхээр Христийг мэдж байгаа бол та нүглийн эсрэг амьдрах ёстой. Таныг нүгэлгүй цэвэр төгс ариун хүн болно гэж хэлээгүй. Харин энэ хилээд байгаас гол санаа юу гэдэг вэ? Нүгэлтэд харилцах бидний харилцаа өөрчлөгднө гэдэг. Бид нүгэлтэд яаж харьцдаг байсан гэхээр бид нар зүгээр л оо яг энэ бүгд адилхан юм чинь гэж харьцдаг. Яг нэг удаа надад хэрэгтэй, надад ашигтай, надад гоё, надад өстэй гоё таашаалтаа санагдаж байгаа учраас нүгэл үлдчихсэн. Харин бид нар Христийг таньсны дараа надад таашаалтай учраас нүгэл үлддэг биш. Бурхан таалагддгүй учраас бид нүглийн эсрэг үгүй гэж хэлдэг болох тухай ирсэн.
Тэр одоо энэ зөвхөн би өөрийгөө бодож замсрынгийн батуулд юу дуртай вэ гэдгээс илүүгээр бурхан надаас юу хүсэж байгаа гэдгийг мэдэж амьдрах явдлыг хэлээд байна. Энэ бол бурхантай эвдэрсэн амьдралын хэвэн маяг юм. Бурхан биднийг ийм байгаас сольж хүсэж байна. Та нарын зарим энийг сонсоод өө өөстэй бүтэхгүй юм байна гэж бүтэн. Яг л тэр бурхан хизээч боломжгүй зүйлийг бидэнд бишүүлдэг. Өнөөдөр энэ сууж байгаа олон хүмүүс яг энийг туулсан. Мэдээж бид нар нүглийг ялж амьдрах гэдэг бол үйл үйлс. Бид нар Христ итгэнгүүтээ маргааш ялсан шууд нүгэл нөө гэд хэлсэн байж болох юм. Харин нөгөөдөр нь нөгөө нөө гэж хэлсэн нүгэлтэйгээ хамт хөдөлцөөд алхчихсан байж болох. Тэгэхэд муу юунсээс буруутгал ирдэг ба. Чамшиг юм юу гэж христэж байх вэ? Чамшиг юм юу гэж тэр бурхан таалагд. Бурхан чинь чамайг бол хизээш таалахгүй. Харин үүндээ бид нар Есүс Христийн өмгөөл дотор Бурхны тааллыг хүлээж авсан гэдгээ санаж бид нар харин гин нүглийг өдөр бүр ялж амьдрах нь Бурхны таалал юм. Бурхан энийг бидээс хүсв. Тэгээд хэрвээ бид Бурхны үгийг биелүүлэхгүй юм бол бид нар худалч юм аа гэсэн. Бурхан бидний зүрхийг хардаг гэсэн бид үгүйс. Би Есүсийг мэднэ гэж хэлсэн хинэ Бурханд үл таалагдах зүйлийг үлдэх үед эзэн бидэнд хандаж юу хэлсэн бэ? Худалч. Тэгээ би юу гэжтэй бурхан би таныг мэдэн штэ. Худалч. Үгүй үгүй эзэн минь би мэдэн штэ таныг. Эзэн худалч. Тэгээ би яагаад та намайг худалч гээд байгаа юм? Яагаад үл чи үгийг сахихгүй байгаа юм? Чи үгийг сахихгүй байгаа юм. Чи худалч юм. Тэгээд үргэлжлүүлээд харин түүний үгийг сахидаг хинийч дотор бурхны хайр үнэхээр төгс болгогдчихэ. Үүгээрээ бид түүний дотор байгааг мэднэ. Тэгээ хамгийн сүүлд 6 дугаар ишлэл их чухал ишлэл ингэж хэлсэн байна. Түүний дотор оршдог гэж яригч нь түүний явсанчлан өөрөө бас тийм явах учиртай. Тэгэхээр яаж явна гэж байна? Есүстэй адилхан явна гэж байна. Тэгээ Есүс яг яаж явж байгааг би мэдэхгүй л би хажууд байгаа болохоор ингэж гişэдэг, гадагшаага гişэдэг байсан юм уу? Дотогшаага гişэдэг байсан юм уу? Тэгээ мэдэхгүй юм л да. Эхлээд тэр нэг чухал биш тийм үү? Хэлбэрийн тухай яриа. Хэлбэр яриа. Энэ хандлага, энэ үнэлэмжийн тухай ярьж байна. Хэрэв бидний дотоод үнэлэмж өөрчлөгдөхгүй бол юу ч өөрчлөгдөхгүй. Энэ Эдмунд Чангийн пастор гэсэн байдаг. Тэгвэл юу ч өөрчлөгдөхгүй. Бид нар сүмд яваад ээж болно. Цуглаан суугаад ээж болно. Бид нар залбираад ээж болно. Бид нар эсийн бүлэгт хамрагдаад ээж болно. Гэтэ бидний амьдралын үнлэмж бидний зүрхэнд байгаа хандлага үнлэмж нь өөрчлөгдөхгүй үнэндээ юу ч өөрчлөгдөхгүй хэлбэр өөрчлөгдөж болно амдналуу гүдгээ болоо сүмрүү гүдэг байж болно тэглэгэд юм өөрчлөгдөхгүй зүгээр явж байгаа зам чинь л өөрчлөгдсөн байна харин үнлэмж гэдэг чинь өөрө хамгийн чухал юм байна тэгэхээр бид нэр гэр бүлээ тавьж байгаа гэр бүлдээ тавьж байгаа үнлэмж эхнэр нөхдөд тавьж байгаа үнлэмж хүүхдүүдтэй тавьж байгаа үнлэмж, ажил төрөлтэй тавьж байгаа үнлэмж, мөнгө төрөнд тавьж байгаа үнлэмж, эрх мэдэл тавьж байгаа үнлэмж, энэ бүхний тухай ярьж. Амьдралыг харж байгаа үнцгийн чинь тухай. Та яг ямар шилээр харж байгаа вэ? Энэ үнлэмж, энэ үнцэнтэй зүйл чинь өөрчлөгдөхгүй юм бол таны сүмд явдаг Библийг уншдаг чинь үнэндээ юу ч биш байна. Бурхан бидний амьдралын бүтэн за ингэ хэлж байгаа бүтэн сөдөр босоод хийдэг зуршлуудыг минь өөрчлөхгүй. Бурхан бидний зүрх сэтгэлийг өөрчлөхийг хүссэн. Тэгм учраас оюун санаагаа шинчлэн байж өөрчлөгдөрэй гэдэг. Бидний зүрх сэтгэл өөрчлөгдөхгүй тэрийг дагаад үнлэмж өөрчлөгдөж, үнлэмжээ дагаад бидний амьдралын зуршлууд өөрчлөгддөг. Есүс хэрхэн явсан бэ? Өөдөө үнийг хэрхэн санцгаа. Өнөөдөр би энд Есүсийн явсан нэг таван замыг хэлж өгмөр. Тэгээд өнөөдрийн номлоо дуусгая. Бүгдээ хажууд байгаа нэстэй хамт шилдэ. Тавхан шүү. Пастор зургаадах гэлэг нь шууд босоод гарна шүү. Есүстэй адилхан яваарай гэсэн. Би сандгийн олон жилийн өмнө л дээ олон баг 2094 онд Есүс кино гаргаж би Сүхбаатар аймгаар Байка гэдэг нэстэй хамт явсан. Баяр магнат. Сүхбаатар бүх сумаар кино гаргаж. Тэгсэн нэг хөгжилтэй болоод тэр нутгийн аль сумд явж байгаа нэг нутгийн үнтэй уулзаад юм ярьсан юм л. Тэгээ нөө манай Байка маань энэ зогсоол
Ер нь манай Баяка яг манай багийн ахлагч байсан. Тэр гол юм ярьдаг. Тэгээ тухайн үед ягаад чинь би нэг жоо юмэрсэн юм чи. Тэгсэн чинь дараа нөгөө хүн явсны дараа Баяка намаа гэж. Чи яг Иесус таатлагыг яриад байна гэсэн. Тэгсэн чи би ер нь ингээ өөрийнхөө би өөрөө сонсохгүй байгаа шүү дээ. Тэгсэн нөгөө Иесус гэнийг баян сонсоод байхаар сүүлдээ нөгөө кинонд орцсон. Иесусийн хийсэн үг мөгийг чийчсэн автоматар. Тэгээ нөгөө хүнтэй ярьж явахдаа ингээ ийм нэг надад нэг ягаад намаа Иесус таатлагыг ярьсан гэж нэг үгэл хэлэхгүй. Чи яг сая ингэж хэллээ гэв. Би тэрийгээ санахгүй. Тэгээ ингэж хэлсэн гэдэг. Сохрон сохроо газарч бол хойлоо нөхөнд унана гэсэн гээ. Иесус кинондал гарч байгаа үг шүү дээ. Тэгсэн чи би яг өөрөө үг шиг ярьсан юм байл нэг үг. Сохрон сохроо юу гэсэн чи. Тэгээ наад хэлэх байхгүй. Чи яг Иесус шиг яриад байна. Яг Иесус кинэг олон удаа үзээд Иесус кинооны үгийг сонсоод ингэ чэйжлээд тэ Библийн үгээ ингэ ярьж болох юм. Гэхдээ энэ Иесус Христ яг яаж ёсныад явж байгааг илэрхийлэхгүй шүү дээ. Үг бол юу ч биш. Харин амьдрал. Би Есүс юу гэж хэлсэн бэ гэдгээс илүүгээр юу хийсэн бэ гэдгийг би танд хэлж өгөөр. Тэр Есүсийн хэлсэн үгийг та зөндөө сонссон. Бүгд хажуу тал хүмүүс асуудаа сонсоо үздэг. Одоо яг сонирхолтой шүү. Одоо би нэг Есүсийн хэлсэн нэг үгийг илүү хэлчих юм бол та илүү болчихгүй л дээ. Харин Есүс юу хийсэн бэ гэдгийг бид нар дахин санах хэрэгтэй. Тэгээ өнөөдөр эндээс энэ тахимаас гарахтаа энэ Есүсийн таван үйлдэлсэн үйлдлийг санаж тэрийг мөрдхийг хичээх. Тэгэд эх 7 өдрийн туршид Есүс энэ таван зүйлийг хийсэн шүү гэдгийг бодож энэ таван зүйл миний амьдралд гарч ийнө гэдгийг бид нар дүүрэх юм. Та сонсомоор байна уу? Нэгдүгээр үйлчлэл, үйлчлэх. Марк 10:45-д хэлсэн. Учир нь хүний хүү хүртэл үйлчлүүлэхийн тулд бас харин үйлчлэхийн тулд мөн өөрийгөө өөрийн амийг олонний төлөө золиос болгон өгөхийн тулд ирсэн юм гэж альтжээ. Есүс юу гэж хэлсэн бэхээр би үйлчлэгээ авах гэж ирээгүй гэдэг хэлсэн. Би харин үйлчлэх гэж ирсэн юм аа гэж хэлсэн. Есүс юу хийсэн бэ тэгвэл? Есүс яг хэлснийхаа дагуу үйлцсэн. Есүс Христ дагалдагчдаа хөлийг угаачихсан. Есүс Христ олон мянган хүнийг хооллож байсан, хоолгүй байсан. Есүс Христ өвчтөн хүмүүсийг идгэж байсан. Есүс Христ хүмүүст үйлчилсэн. Есүс ингээгүй, "Эй, Бурхны хүү ирсэн байна. Хоол ундаа бэлдээч" гэж хэлсэн. Оо Бурхны хүү явах гэж алий зам зайл гэж хэлээгүй. Ойлгож байна. Бурхны хүү ирж байна. Бурхны хүү явлаа. Есүс ингэж хүмүүсээс үйлчлэгээ шаарддаг. Алий би сууж хөл угаагах гэж хэлээгүй. Нөгөө маникюр битгүүр нь хайцсан бэ гэж асуугаагүй. Үнтэй тосоо авчирч миний хөлөнд асах гэж Есүс шаарддаг. Есүс хүмүүст үйлчлэх үе. Энэ үйлчлэл зүрхэнд нь хүрсэн зарим хүмүүс Есүс үлчилж гисэн зарим хүмүүс бүгд биш. Хүмүүс Есүсийг хаан болгохыг хүссэн байгаа тухай. Тэр үед Есүс хүмүүсээс дутсан. Бачи юм уу? Яагаад гэвэл Есүс юу гэж хэлсэн гэхэд та нар идэж цадсан учраас намайг хайж байна гэсэн. Тэгээ хүмүүсийн зүрх уурмж учраас Есүс тэдэнд өөрийгөө тушаагаагүй гэж хэлсэн. Хүмүүсийн зүрх уурмж. Бүгд тэ хажуудаа хөндөлөхгүй миний зүрх уурмж юм аа. Би таныг доош нь хийхгээгүй янз бүрийн байдлаар таны сэтгэл санааг чинь зовоохгүй зөв би бодит үнэ хэлээр чинь бидний зүрх буурмж нэг өдөр бид нэг хүнд алга дашаад маргааш өдөр нөгөө хүнийг хамгийн адгай амтан болгоод явчихэд хүмүүс зүрх сэтгэл буурмж эхдээ мэдээж бид нар Есүс Христ итгэсэн хүмүүсийн хувьд бид бурхан тавьсан итгэлээ дагаж амьдрах үед бидний зүрх сэтгэл яг бурханы өмнө тууштай нэг тэр үнэлэмжтэй нэг хандлагатай байх боломжтой. Есүс өөрийнхөө гинтлхий дээрх бүх амьдралаа хүмүүст үйлчлэхэд зориулсан баг. Танаас асууя. Та хүмүүст үйлчилж байна. Өнөөдөр их мэдлийг хүмүүс боос болох гэж ойлгоод байна. Үндэ их мэдлүүд үйлчлэе гэсэн үүр хариуцлага. Энэ ард түмний төлөө үйлчил, энэ хүүхдүүдийн төлөө үйлчил, энэ хүмүүсийн төлөө үйлчил, тэдний эрх ашиг хамгаал, тэдний сайн сайхны төлөө шийдвэр тогтоол гарга. Энэ хүмүүсийн төлөө хуулийг зохио гэж байна. Хүмүүсийн төлөө хуулийг зохио. Тэгэхээр зарим тохиолдолд хүмүүс өөрсдийнхөө төлөө зарим зүйлийг зохиочд бий болгочтой. Тэгэх хүн бүр Бурхны өмнө хариуцлага үүрэх бол. Тэгэхээр үйлчлэх энэ бол Бурханаас өгч байгаа. Эцэг Иесус Христос бидэнд үлгэрлэл дуурайл үзүүлсэн хамгийн гайхалтай жишээ. Өнөөдөр та өөрийнхөө амьдралаас хараа. Би хүмүүст үйлчлэж байгаа.
А монголчууд яг үндэ биеиндэ үйлчлэгтэй. Монгол хүмүүс тийм үйлчлэгэний одоо гэх юм уу үйлчлэгч тийм хандлага их тийм дутмаг байдаг. Их дутуу. Яг бүгдээрээ л нөө Чингис хааны өрөөдөн гэдгээрээ л дээгүүр явж байгаа юм шиг. Нэг нь ингээ нэгнийхээ хөвлөн дээр гიშгч чинь. Тэгээ үйлчлэг гоохгүй байна. Томгос. Хөвлөн дээр гიშгч чинь гахаад энэ юу хөл ягаа явж байгаа гэж бодчихсон юм. Зүгээр яг жоохон хэтрүүлэх. Энэ юу хөл ягаа явж байгаа. Тэгээ нөгөөтх нь энэ хин гიშгчүүг харангуйтай. Өөдөөс нь ингээ том хараад байгаа нь гайхгүй. Энэ ямар давар цаймт юм бэ гэж гიშгэж шүү дээ. Тэгээ зөрүүлээд нөгөөтх нь би ямар албаар гიშгсэн юм уу гэж чинь шүү дээ. Тэгээ нөгөөт нь зөрүүлээд тэгсэн чинь яад гэж чинь яах гэж байгаа юм хин нь хамгийн сүүл хөлөн дээр нэг шиг дуусахгүй гэж тэнцэлж шүү дээ. Ер нь одоо Монгол нийгэм дээр тийм хөл би хүмүүст үйлчлэе. Би хүмүүсийг сонсё. Би хүмүүсийн төлөө ямар сайн зүйл хийх вэ гэдэг энэ үзэл бодол Христэд байсан. Есүс Христ үнийг л дагав ирсэн. Би хүмүүсийг аврыг гэж Есүс ирсэн. Адрес би хүмүүсээс авъя гэж Есүс хэлсэн. Есүс Христ хүмүүс төрлөгдөнийг аварсан. Тэр өөрийгөө золиослсон. Зориулсан. Тэр загламаа тэр үхсэн. Тэр тэгээ үхлийг ялсан. Есүс танд хайртай. Есүс танд үйлчлэх гэж ирсэн. Өнөөдөр хүртэл сүмч болгон би болж байгаа бидний гол зорилго үгүй бид нар биендээ үйлчлэх. Бид нар биендээ үйлчлэх. Энд хинэн чинээс илүү биш. Бид бүгдээрээ л адилхан. Бид нар пастор мж гэнүү, мастер мж гэнүү, ухтагч мж гэнүү, магтагч мж гэнүү бүгдээрээ л адилхан. Зүр өвөгцөн өөрг бүхэн өөр. Бидний хийж байгаа бүхэн биевнийхэн төлөө. Биендээ үйлчлэх. Бурханаас тогтоогдсон. Та хүмүүст үйлчилж байгаа. Та хүмүүст үйлчилж байгаа. Би сая 2 хоногийн өмнө дэлгүүрт явж исэн нэг баг насны хүүтэйгээ нэг аав явж байна мөч жоох юм аа тэгвэл. Тэгээ явж байхдаа нэг сум загаал шалаар бичсэн байдаг шүү дээ юм аа гэдэг тийшээ явна гэхэл ингээл нэг хөлний ул зурцсан тэгэл юм зац. Нэг хүүхэд нэгэл асуу байнга асуу. Аав энэ юу гэж байна? Аав энэ юу гэж байна гэсэн нэг аав нь хэлэл уншаал яваад. Би тэгээд их баярлсан л да тэр аавыг хараад. Ягаад тэгэр миний мэддэгээр ер нь зарим аав нар юу гэж хэлэхээр яваад нэг бол уншаад өгнө. А тэг чинь. За хоёр айгуул хэлнэ шүү. А тэгсэн байна. Гурав дахь айлх юм байна. Ямар ядраа тийм. Манай хүүхдүүд баг байхад би бас яг тийм аав нар нэг үсэн. Хүүхдүүд юм асуу. Олон дахин хүүхдүүд чинь сэрэж шүү. Нэг асуусан юм а дахиад асуух гэдэг. Ихтэн богнохон ой тогтомч тав шиг. Э? Аав энийг ч яагаад хэлнэ? Аав энийг ч хэлнэ. Бол. Оо, зөв. Яг ингэж дуустал гэсэн үг би. Манай хүүхдүүд баг байх үед. Би тэгээд тэрийг бас гимшиж байна. Та нарыг нь улааж байна. Би. Би сайн юм хийжсэн л да хүүхдүүдтэй. Бас их саар юмч хийсэн. Тэгээд тэр аавыг хараад надад юу гэж хэлсэгээр өнөөдөр Монголын аав нар ийм байгаас. Энэ юу гэсэн хүүхдтэй хүүхдтэй үйлчилж байгаа юм. Хүүхд нэгэл тэр чинь баг хоёр алхаал нэг байгаа байхгүй. Энэ юу гэж энэ юу гэж гэж юм шиг тэгж гэнэ гэдэг үгэн юм шиг. Тэгэл нэг баяр хөөртэй хойлоо цаашаа хөдөлцөл яваад. Ийм харах ямар гоё гэж. Тийм үү. Та нар тэгж санагддаг үст. Хүүхдүүдэд хайрлаж байгаа аавы, ээжи. Тэг, тэгийг харахад ямар гоё. Нэг гоё баяр хөөр гэр бүлэрээ яваа. Бүгдээрээ инээж чөөж байгаа. Харин хүүхд нь ингээл юм асунгууд цаашаа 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 хэрэг дуртай том хүний юм ажиллаа цаашаа цаашаа гэж байнгын нэг бас ийм хандлагыг заримдаа Монгол гэр бүлүүдээс бид хараад байдаг. Үйлчлэх. Та хүүхдүүдтэй үйлчлэнэ. Та эхнэртэй нөхөртэй үйлчлэнэ. Та хамт ажиллаж байгаа хүмүүстэй үйлчлэнэ. Та дарга байж болно. Та захирал нь байж. Гэтэ та үйлчлэнэ. Манай манай найз энэ Соёмбоо гэдэг пастрийн охин эмнэлэг төвтөд олон жил юм байна. Тэгээ тэр эмнэлгийн эмнэлэгт ингээ сайн дур ажиллаар ингээ шал сон хугаагаал явсан юм байна л нэг сон хугаагаал байсан. Энийг настай их хугаагаал байсан. Тэгээ тэр үед
тэр сонгогчдын ихэнх нь тэр угаа тэр сонх угаад байгаа имэйг ийм имэж тэ милэн настал гарсан. Бодсон гэдэг энэ хүн өөрхөө тэтгэвртэй гарчаал тэгэл ингээл явж идэх юм багтаа гэв. Эхсэн чинь нөгөө юм угаагаад гэсэн тэр настай ихч болохоор яг тэр имлгийн захирлынх нь ихнэр нь байсан. А тэгээд зүгээр л сэтгэлээр яаж сайн дурын ажилтан болол тэр имлэг дотор яваал цонх шалаа ургаал явж байсан. Тэгээд тэрийг хараад нөгөө дараа нь бид нэг ярьжсэн даа. Нэг л нэг гой ажимаа гэдэг. Нэг л гой ажимаа яваад байдаг. Гэхдээ дандаа юм угаагаад байна. Гэсэн чинь тэр захирлынх нь ихнэр нь байсан байлаа шүү дээ. Өнөөдөр бид нэр заримдаа зүгээр хүмүүст харуулах гэж ийм хийх гэдэг. Бид нэр хүмүүст харуулах гэж шалгав. Хүмүүс хараад зургийн минь дарчаасаа гээд мод тарай. Үнэндээ бурхан таны зүрхийг л харж байна. Хинд ч мэддэггүй хийх сурах нь энэ бурханы хүсэл юм. Монголчууд бид нар үйлчлэл суралцсан. Үйлчлэл гэдэг бол Христийн хандлага. Иесусийн хийсэн зүйл. Хоёрдугаарт нь Иесус энэ дэлхийд юу харуулж ирсэн гэж хайр. Хайрыг бидэнд харуулсан. 1-р Иохны 4-ийн 7-оос 12-ийг уншаарай гэж тавьчих. 1-р Иохны номын 4-р бүлгийн 7-оос 12-д. Ингэж хэлсэн. Бид Бурханыг хайрлсан бус харин тэр биднийг хайрлаж бидний нүглийн төлөө хүүгээ эвдрүүлэлт болгон илгээсэн билээ. Үүнд хайр байгаа юм а гэсэн. Энд ингэж хэлсэн байна. Бид эхлээд хайрлсан биш. Эхлээд Бурхан биднийг хайрлсан гэж. Тэгэд Бурхан биднийг хайрлаад өөрийн хүүгээ өгсөн тэнд хайр нь байгаа юм а гэсэн. Тэгэхээр хайр юг харуулж байгаа лээ? Өөх тухай. Золиос зориултын тухай ярьж. Болцолгүй байх тухай ярьж. Ан нөхдөө Библи ингэж хэлээгүй. Бид Христийг сонгосон гэж яриаггүй. Ингэж бичигдээгүй. Та Христ Есүсийг сонгосон баяр хүргэе гэж Библи дээрээс та нэгч үг олохгүй. Та ямар мундаг хүн бэ? Христ Есүсийг аврагчаа болон сонголоо. Халелуя. Баяр хүргэе. Та ийм ишл өмссөн. Бид нар заримдаа ингэж бодох. Нэг олон шүтэн дунд толгой хэрэгж явж ясна. Заа заа энэ загламайг нь авчиг ял авсан чинь Есүс тэнд ингэж баярлаа. Намайг сонгочлаа. Намайг сонгочлаа. Тийм биш шүү дээ. Яагаад гэвэл Йохан номын 15 дугаар бүлэгт юу ч хэлсэн гэж ингэ хэлсэн байна. Батуултаа чи намайг сонгосон гэж болж байна. Үгүй. Би чамайг сонгосон. Би чамайг сонгохдоо зүгээр нэг сонгоогүй. Яваад үр жимстэй амжилт бүтээл ялалтаар дүүрэн амьдраасаа гэж би чамайг сонгосон юм а гэсэн. Йохан номын 15 дугаар бүлэгт байгаа. Тэгэхээр энэ юу хэлээд нэхэ? Бид нэг азтай юм уу азгүй тохиолдолд сүмд орж ирэв. Тэгэл нэг их чинь гуйхал. Тэгэл өөрөө бодоол. Тэгэд чинь цаасан юм ядрагаад энэ туяа чи бодоол. За за Есүс итгэе. Тэнгүүд Тэнгэрийн уус найр болоо. Есүс тэнд баярлал тавал. Оос энэ хүн намайг сонслоо. Тийм байхгүй гэсэн. Тэнгэр уус найр болдог гэсэн л дээ. Хэрэв хэний хүн нэг хүн аврагдах юм бол. Гэхдээ энэ Есүс Христийн бидний төлөө бэлдсэн авралыг бид хүлээж авах. Бид Христийг сонгоход биш. Есүсийн бидний төлөө бэлдсэн авралыг хүлээж авахд мөнхийн ус тайрагддаг тухай ярьж байна. Халелуя. Есүс Христ хайрын төгс үлгэр төрөлсөн. Хүмүүсийн үдсэн яддаг байсан тэр бүх хүмүүсийг Есүс Христ өөртөө хүлээ авчихсан. Энэ бол зөвхөн хайраар л. Есүс Христ устдарч байна. Харин Есүс Христ аврагч. Аврагч байх устдарч хоёрын хооронд ялгаа байгаа гэж бодод. Есүс Христ хүмүүсийг аврахын тулд түүний зүрхний хандлага байсан. Тэр хүмүүс туслаж, тэднийг эдгэж, тэднийг чөлөөлөх нь Есүсийн зүрх сэтгэл байсан. Түүний хайр байсан. Харин олон нийтэд мэддэгдэх харуулах тоглолт юм. Ан нөхдөө Есүсийн хайр танд байгаа юм. Есүс Христ бусдыг шүүх ирэх мэдэл байсан. Гэхдээ Есүс Христ өөрийг нь шүүсэх хүмүүсийг хайрлахыг сонгосон юм. Та хүмүүсийг хайрлаж байгаа юм.
та өөр таалагдсан хүмүүсээ л хайрлаж байна. Таны дайсныг та хайрлах уу? Мэдээж би таны дайсныг хайрлан гэхээр нөгөө мессеж бичээл аа хайртай шүү. Чи миний дайсан ч гэсэн чамайг хайрлахаас шийдлээ мэдлээ гэдэг ингээд байх тухай яриагүй л. Бид нэр хүмүүсийг хайрлана гэдгийг нэг гол том зүйлийг бүгдээрээ Лук номын 15 дугаар бүлэг санаа. Лук номын 15 дугаар бүлэг дээр Бурхан эцэг хэрхэн хүүгийн хийсэн буруу сонголтыг хүлээж авч байгаа тухай үсэг гэдэг. Ойлгосон тийм үү? Хоёр хүүтэй аавын тухайс гардаг Лук номын 15 дугаар бүлэг дээр. Баг хүн явсан ингэж аав дээрээ аа бүтэд дэрүү таныг өгчгээд би бүх хөрөнгө чинь 50% авчихсан шүү дээ. Тэгээ таны үгсээ дараа одоо хоёр ялгыг одоо авчихсан. Тэгээ энэ нэгсэн дээр маш их юм бүдүүлэг муухай зүйл байсан. Тэгээ аавын зөвшөөрсөн хүүтэй хайр тавьчих. Тэгээ тэр хүү буруу сонголт хийж байгааг аав мэдчихсэн. Тэгтээ түүний сонголтыг хүлээж авчихсан. Ингээд явсан дараа нь хамаг юм өрн тар хийгээд амтан болоод ирсэн. Тэр хажууд байгаа юм биш. Амтан болоод ирсэн. Тэгээ бид нар ямар үе тэгж ярьдаг лээ. Нэг юм чи юу чгүй болоод ирсэж байгаа. Бүр идэж уухгүй, мөнгө төгөгчгүй, хувц сондорно гэж бүр авах юм байхгүй. Хиймбэ гэдэг мэдлэхгүй болсон дараа үрчсэн харин аав нь хүлээж авсан. Тэгэхээр энд гарч байгаа гол сэдв юу гэвэл Бурхан бидэнд хайртай учраас тэр бидний сонголтыг хүндэлдэг юм аач. Бурхан хизээч хүчээр таныг зөв сонголт хийлгэх. Бурхан харин зөв сонголтыг үргэлж таны зүрхэнд хэлсээр л байх. Өөрийнхөө үгээр дамжуулж хэлсээр л байх. Сонголт таны гарт. Тэгэхээр бид нар хин нэгэн хүнийг өсөн дайснаа хүртэл хайрлнаа гэж яриад байгаа гол шалтгаан юу болж байгаа гэхээр бид нар тухайн хүмүүсийн бидний эсрэг эсвэл тухайн хүний амьдрал гарч байгаа буруу сонголтыг бид нар яах хүлэн зөвшөөрөх. Тэрийг далдлах далдлах гэдгийг яг Библиэд дэр юу гэж хэлдэг нөхөр нуух гэсэн утга юм шиг. Тэрийг давж хаах тухай ярьж байгаа. Гуравдугаарт нь Есүс юу хийсэн гэж уурчилсан. Уурчилсан. Марк 2:1-12 дээр хэлсэн байдаг. Есүс тэдний итгэлийг хараад саа өвчтэй хүнд хүмүүс нүглүүд чинь өөрчлөгдсөн юм. Есүс уучилдаг хүмүүсээ. Та ингээд үргэлж боддог байх. Хэвээр тэр миний эсрэг тэгсэн, энэ миний эсрэг гисэн, энэ мөн нэг айтдаг гэв. Харин Есүс юу гэж хэлсэн гээд, "Хэ, охин минь, хүү минь, би чиний нүглийг уучилсан" гэж хэлж байгаа. Бурхан бидний бүгдийн нүглийг уучилсан. Бас Бурхан бидний бусдын нүглийг уучилсаа гэж үздэг. Есүс Христ бол уучлалын төгс жишээ. Тэр зүгээр нэг нүгэл үлдсэн хүмүүсийг уучлаад зогсохгүй тэр өөрийн загалмай дээр цовдсон хүмүүсийг уучлсан. Түүний залбирлын хамгийн сүүлийн залбир л яг тийм биз. Түүний загалмай дээр цовдлоо шоолж байсан Ромын цэргүүдэд хандаж Бурхан юу гэж хэлсэн гэж Есүс Христ юу хийж байгааг мэдэхгүй байгаа эдгээр хүмүүсийг та уучлаарай гэж хэлсэн. Тэрс ингэж хэлээг Ромын цэргүүд энийгээд өөрийн домжилж явах тийм. Хаа та нар нэг алуулсан дөө гэж хэлээгүй. Бид нар тэгмээр бид нар тэр дор нөшөө онзон авмаар байна. Бид нар тэр дор нь аян цахилгаан буугаад тэр хүн юучгүй болоосаа гэж бид нар хүсэв. Бид нар тэр дор нь тийм болоосаа гэж хүсэв. Харин Есүс. Есүс тэгж чадах байсан. Есүс үг хэлсэн гэж хэрвээ би хүссвэл эцэг минь намайг хамгаалахын тулд түмэн тэнгэрлэгийг илгээж чадна гэсэн. Гэхдээ энэ хүний зориг байна. Та хүмүүсийн алдааг уучлж байна. Дөрөвдөрт нь Есүс юу хийсэн бэ? Тэр залбирдаг байсан. Тэр өглөө бүр үүрээр босоод хүн төрлөختний төлөө залбирдаг байсан. Тэр Бурхан Аавын хүсэл энэ дэлхий дээр ирээсэй гэж тэр залбирдаг байсан. Тэр залбирлын хамгийн тод жишээ Иохан номын 17 дугаар бүлэг дээр байдаг. Өөрийнх нь дагалдаг шин төд залбирсан. Тэгээ юу гэж хэлсэн гэж Бурхан Аав минь таны надад дүх хүмүүсийн төлөө би залбирч байна гэсэн. Өнөөдөр та хүмүүсийн төлөө залбирч байгаа юм. Эсвэл та зөвхөн өөрийнхөө төлөө залбирсаар л байна уу? Та өөрийнхөө асуудлаас гарч чадаагүй байгаа ч юм хүний төлөө залбирах мантай гэж бодож байна уу? Ам дөхтөө бусдын төлөө зүгшин залбираа.
энэ Есүсийн хийсэн үйлдэл, туулсан үлгэр дуурайсан амьдрал юм шүү. Хамгийн сүүлд нь 5 дугаарт нь Есүс яасан гэвэл Бурхан авд дуулууртай гэсэн. Йохан номонд өгүүлэхдээ юу гэж хэлсэн гэхээр би өөрөөсөө юу ч ярьдаг байх гэсэн. Би эцгээс сонссноо би ярьдаг бас үйлдэдэг юм а гэсэн. Би өөрөөсөө юу ч ярьдаг. Есүс ингэв би адил би Бурханы хүү би мэдчихээн би чадчихээн би болно гэж тэр яваа. Харин тэр үгүй шнэ. Бурхан аав дуулуулдаг гэсэн. Бурхан аав юу гэж хэлсэн гэхээр хүмүүс хүмүүсийн төлөө чи загалмай дээр цогтлогдоод чи дэлхий рүү яв гэд Есүс яасан гэж Yes sir. Тэгээ. Есүс тэн аа адилхан юм байж нэгээгээд зовоогоо. Тэр хүмүүс нь хүмүүс чинь шал түүхтэй юм билээ шүү дээ. Өөр хүн олё л да. Нэг ганц тэнгэр илчиг гоолч ил да. Есүс тэн цаас. Есүс тэ 30 гаруй жил амьдэрсэн гэдэг. Тэр өсөж байсан, даарж байсан, доромжлуулж байсан. Хүмүүс янз янзаар түүнийг зөвчихсэн. Хүмүүс хоолчод охот маргааш хурж өнгөтэй Есүс барьж байгаа замдаар цовдлчих. Хоолыг идэж байхдаа Есүс шиг сайн хүн байгаагүй бүгд алдчихсан. Есүс агуу шүү л гэдэг. Хоол нидээд дараа дахиад өлсөхдөө Есүс барьж цовдлцсан байхгүй. Энэ хин бэ? Энэ бид нар. Харин Есүс энийг ийм зүйлийг тулах хүртэл тэр цаг дуулуудаас. Филиппо номын 2 дугаар бүлэг дээр ингэж хэлсэн байна. Хэдийгээр тэр бурхан байсан боловч хүн дүрийг олоод гүмдүрийг олоо. Өөргөө ямар их даруусгаж гарч ирдэ. Бурхан байсан боловч хүн дүрийг олоод буй. Бурхан эцгийнх юм дуулууртай болж энэ дэлхийд хурж ирсэн юм аа. Энэ таван зүйл өнөөдөр бидний амьдралд байгаа юм. Нэгдүгээр нь юу вэ? Та үйлчилж байгаа юм. Та үйлчилж байгаа. Хоёрдугаар нь юу вэ? Та хайрлаж байгаа юм. Та хайрлаж байгаа. Та зөвхөн танд сайныг үлдэж байгаа хүмүүсийг хайрлаад байна уу? Тань муу үлдсэн хүмүүсийг хүртэл хайрлах шийдвэр байна. Хоёрдугаар нь юу вэ? Та уучлаж байгаа юм. Та уучлсан уу? Та уучлаж байгаа хүмүүсийг эзний өмнө хурж ирээд эзэн минь та намайг уучлаач гэж хэлж байгаа. Та бусдыг бас уучлаа гэж та шийдэж байгаа. Дөрөвдүгээр нь юу вэ? Та залбирч байгаа юм. Та хүмүүсийн төлөө залбирч байгаа. Та анд нөхдийнхөө 90-20 хүмүүсийн төлөө за 100 шин залбирч байгаа. 5 дугаарт нь юу вэ? Та дуулууртай байгаа. Та дуулууртай байгаа. Та бурханы үгэнд дуулууртай. Тэгэд ингэнт ингэж хэлсэн. Бид түүний тушаалуудыг сахивал үүгээрээ бид түүнийг таньснаа мэднэ. Түүнийг би мэднэ гэж хэлээд түүний тушаалуудыг сахитгүй худалч бөгөөд түүнд үнэн алгаа гэсэн. Хүмүүс бидний худалч гэж хэлж болно л доо. Бид нар уулзсан гэсэн цагтаа очиж чадаагүй байж болно. Гэтэ яг юу тохиолдсыг мэдэхгүй хүмүүс бодолч хийж байна. Тэгээ бид нар гомддог. Би уулзсан яг очих гэж явж байсан замд ийм юм болоо ингэсэн шүү дээ. Даан чинь ойлгохгүй. Хүмүүс таныг бодолч гэж хэлэхэд танд нэг түүх байх. Ардчих. Та их амлалтаа биелүүлж чадаагүй нэг шалтгаан байна. Дандаа л юм шалтгаан байдаг ер нь. Харин бурхан бидний бодолч гэж хэлэхэд хэлэх ямар шалтгаан байна? Яг бурхан бүгдийг мэдчихэж байгаа гэсэн. Бурхан таны зүрхийг мэдчихэж байгаа. Бурхан таны бодлыг уншсан. Бурхан таны үйлдлийг харсан. Тэгээд бурханы өмнө хуржирчээ. Би таныг таньж байгаа гэж хэлэхэд эцэг чи худалч гэж хэлэх нь. Та юугаар ч өргө зүгтгэж чадахгүй. Бүгдээрээ босцгоо. Өнөөдөр миний хамгийн их төвлөрч ярьсан зүйлийг та ойлгож байгаа. Би Есүсийг та таньдаг гэж, Есүсийн дотор та өөрийгөө оршдог юмаа гэж бодож байгаа бол Есүстэй адилхан яваараа гэсэн. Та Есүстэй адилхан явж байгаа юм. Би дахин хэл, энэ хэлбэр чухал бишээ. Дотгошоо тавилдуу, гадагшаа тавилдуу тэлж байгаа биш. Хөнгөн, хөнгөн байдлаа хурдан байна уу? Тэр чухал бишээ. Таны амьдралын таван зүйл байна. Та үйлчилж байна. Заримдаа бид нар хэр сэтгэгч хүмүүс сүм чуулганаас үйлчлэгээ шаарддаг. Аа би өргөлөө өргөцсөн шүү дээ. Яга надад үйлчлэхгүй байна.
энэ үйлчлэгээний байгууллага биш. Пастор надад үйлчлэх ёстой шүү дээ. Ахлагч нар манай гэрээр орж ирээд миний талаар залрах ёстой шүү дээ. Яг л үйлчлэхгүй. За мэдээч сумын удирдагч нар, үйлчлэгч нар, пастор ахлагч нар гэр орноор нь орж хүмүүсийн талаар залбирах үйлчлэг тэдний нэг үүрэг хариуцлага байна. Энийгээ хийх ёстой. Гэтэ танд хүн надад үйлчлэхгүй байх гэж хандах хандлага байхаас илүү би хүмүүст үйлчилж гэнэ үү гэж бид өөрөөс асуух хэрэгтэй байна. Би үйлчилж байгаа юу? Хоёрдугаар би хайрлсан. Би хайрлж байна уу? Эмээ олон хүмүүс байна. Яг дайсан шиг зарим хүмүүс. Яагаад би тэр хүний дайсан болсноо бид нэр ойлгодог. Гэхдээ бид хайрлах ёстой. Бид үйлчлэх ёстой. Уучлах гэдэг бол мартах гэсэн үг биш тийм үү? Бүгд хажуу таван дээр хэлэхгүй энэ мартах тухай яриа юм шиг. Уучлах гэдэг нь тухайн хүн тэр асуудлыг дахинч түүний эсрэг ашиглахгүй байх тухай. Түүний алдааг, түүний таны эсрэг ярьсан хэлсэн бүхнийг дахин түүний эсрэг ашиглахгүй байх гэдэг нь уучлах тухай. Тэгэхэд залбир хүмүүсийн талаас залбир. Монголынхон талаас залбир. Эхэн тойронд байгаа ойр дотны хүмүүсээ төдийгүй хамт ажилладаг хүмүүс хамт. Магадгүй та гудамжаар ингээд цонхоор гудамжаа хараад зогсч байтал нэг машинтай хүн явж явах үед та гин бас залбирсан сан тэр хүнийлээ залбирх тийм. Эцэг нь би энэ хүний нэрийг мэдв. Гэхдээ би энэ залуугийнлээ залбир чинь. Таны аврал түний амьдралд ирээсэ. Бид нэр анх аймаг сумаа эхлээд удаагаа хөхөд бид нэр залбирлын алхаа хийдэг байсан. Тэгэхээр бид нэр энэ хороолоор их алхах залбирд байсан байна. Яагаад энэ хороолоор ингэж алхаж залбираад байгаа бидний сайн мэдгүйс гэхдээ залбирах үед л ийшэл ирэв. Тэгээ бид нэр олоолаа ирээл нэгүр ингээд алхаж залбирдаг гэсэн. Тэгээ эцэст нь бид нар энэ сүмийн барьт болсон. Бид нар хизээч энэ сүмийн барьт болно ботог. Эцэн мэдчихэж байгаа таны залбирлыг сонсож байгаа. Эцэн хариулах болно. Бухны юм дуулууртай байцгаая бид нар. Хамтдаа залбирцгаая. Тэгээ таны залбир ямар байгаасаа гэж би хүсэж байна гэхээр Эцэг Иесус ээ та энэ л хэдэр хэрхэн явсны адил би явъя гэж би явмаар би хүмүүс таалагдах гэж биш бурхан минь би тань таалагдах шамдармаар таны явсан тэр замаар алхаж таны хийсэн энэ таван зүйлийг би үлдэж амьдармаар та бүгд хамт залбирцгаая Oh, I don't feel so dead. Just in time.
Halleluja, хэц юм яг одоо залбирч байгаа. Та биднээс өөрийнхөө харц хизээж буруулж байгаа. Эзэн минь та биднээс өөрийнхөө хайрыг хизээж дуулж байгаа. Таны хайр баярлалаа. Бидний төлөө өгсөн таны хайр, таны төлөөлгөө, таны аврал баярлалаа. Эзэн бид яг одоо зүрхсэтгэлээ таны өмнө чи. Эзэн бидний зүрх үнэхээр цөхрдөг. Бидний зүрх шамтардаг. Бидний зүрхсэтгэл шархамж. Гонгилж. Эзэн бид нар заанда таныг хамт байгаа үгч мэдхгүй яддаг гэсэн юм. Яг одоо бид зүрсэтгэлээ дахин таны өмнө хэвч. Та бидэнтэй хамт байна гэж амласан амлалтын эзэн. Таны амлалт заа тийм бөгөөд амен билээ. Та хизээж өөрийн амласнаас эргэж байгааг ухарч байгаа. Та өөрийн амласныг бидний амьдралд биелүүлдэг. Эцэг минь яг одоо бид нар таны амлалтаас зурн залбирч байна. Таны амар тайван бидний дээр ирэх болтугай гэж. Таны амар тайван, таны гайхамшигт амар тайван таны ирэх чөлөө бидний амьдралд ирэх болтугай гэж. Эцэг минь бидний зүрх сэтгэлд байгаа аливаа гомдол үзэх ядал бол та чөлөөлөрөө эцэг. Бидний зүрх сэтгэл та өөрийн амар тайвныг өгөөрэй эцэг минь. Эцэг минь таны амар тайван бидний зүрхийг хамгаалах болтугай эцэг минь. Эцэг минь та энэ дэлхий дээр хэрхэн явсны ядал. Бид энэ дэлхий дээр амьдрахыг хүсч. Таны явсан тэр замаар явж. Таны үйлцэн тэр бүх үйлсийг бид нэр дахахыг хүсч байна. Би өөрхийг хүсч байна. Бид нэр үйлчилж, бид нэр хайрлаж, бид нэр уучлаж, бид нэр залбирч. Эцэг бид нэр дуулууртай байхыг хүсч байна. Эцэг минь. Бид өдрөөс өдөр тантай адил байх суралцмаар. Бидний сул дорой байдлыг уучлаач гэсэн. Бидний бүх алтан өмнөгийг уучлаач. Эцэг бид нар өнөөдөр дахин цоо шинээр амьдрах хүч чадал итгэл найдварыг өгсөн танд баярлалаа. Бид нар дахин шинээр амьдрах бол учир нь бид нар шинэ бүтээл. Эцэг бид таны дотор шинэ бүтээл. Бидний эсрэг ямар ч буруутгал үгүй лээ. Яг л бид таны дотор байгаа учраас Есүс танд баярлалаа. Алтыг танд өгч. Есүсийн нэрээр залбирч байна. Халелуя. Оо Есүсийн нэрээр залбирч байна. Halleluja, ik iets in mijn oh, het is een ten. Halleluja, ik iets in mijn oh, Rabba Bashiti, Rabba Bashiti. Halleluja, ik iets in mijn halleluja, ik iets in mijn hand bij Jezus. Hand bij Jezus. Halleluja, ik iets. Hoe gaat het dan? Jezus in het zelfs. Amen. Amen. Halleluja. Ik heb het zo'n te ook al gezegd. Het is Jezus Christus. Hij is ons aan het doen zitten. En ik doe hier aan mijn tanden op de tocht.